Тэгж болохгүй заач. За би чамайг энэ байдалтай гарч гэж өөр өрөхгүй за. За намайг хаяж. Тэгж болохгүй за. Бид нар энэ байдлыг зүгээр Хичнээн цаг чамайг хүлээсэн юм энэ өдрөөс хойш. Би байдалтай яаж биш гэдгийг хэлж байгаа байхгүй. Яг л надад орон гэр байгаа учраас би энд гомддог. Зүгээр баг. Хамгийн ойрхон дуудлагын тулд. Үгүй за хэрвээ тийм байлаа гэж бодъё л доо. Одоо чи энд иймэрхүү байдалтай ойрхон дуудагдана гээд ингээд аль чи ийм архи хурдан байж байгаа нь За уучлаарай. ямар нэгэн хүнд нөхцөл гарвал яах вэ? Танай хувилт гээд байхгүй энэ дуудагдах эмчээ аминдаа эмчийгээ хамгаалах юм да. За тэр нь юу ялаа гэхэд чи өнөөдөр би дуудагдах эмч гээд чи гэртээ ч юм уу одоо эндээс гараад нэг газар чи байж байх юм бол тэр бол асуудал биш шүү дээ. Дуудагдах эмч чөлөөтэй цагтаа тэр уух идэх юм уугаа явж байна. Өнөөдөр чи эмнэлгийн эмнэлэг дотор байж байгаа хүнийг бид нар дуудагдах эмч гэж ойлгох уу? Энэ хүн дуудагдах эмч энэ чи ингээд тогтов эмнэлгийн энд байж байна гэж бид нар ойлгох уу? Таны хэлж байгаа үг чинь үнэн үг. Тэ? Тэр чи ойлгох уу? Би ойлгоо. Тийм учраас л бид нар наад асуудлыг чинь хөндөж тавина. Угаасаа тавина. Бид нар бол зүгээр л нэг одоо өнөөдөр чамтай ингээд энэ дээрээ тэ нэг энэ хэрвээ энэ хүүхд дотоороо янз бүрийн асуудал гарсан байсан эмээ тэрээ энэ аваараас болоод ийм юм байх юм бол бид нар нэлээ асуудал ярина шүү. Бид чинь сонсогч ерөөсөө хамгаалаад а энэ чи одоо юу яаж байна? Унтж байна байж. Эрүүл мэндийн манай зогсож байгаа хүн өвчтнөө ирэхэд энэ ч унтж байна байж ирээ байж солигч байж болох уу? Тийм солигч байж болох уу? Өнөөдөр эрүүл мэндийн манай зогсож байгаа тэр хүн өнөөдөр биш үү тийм ээ цаг настай урагшиж байна. Гэтэл тэгээ зогсож байгаа сувилагч байж болох уу? Би танаа дүүгээ чинь гуйж дараа дараа эгчид би хэлсэн. Энэ ч унтж жоохон байж байгаа үзүүлч. Юу гэсэн үг юм бэ? Над тэр мэдээлэл орж байгаагүй шүү дээ. Харин сая би танаа солигчтой уулзах гэж хэлж байгаа байхгүй юу? Гэтэл эцсийн түүний оронд эмч үзсэн, ийм эмчилгээ хийсэн, энэ манаас байна, энэ манаас байхгүй бид нар одоо өөрөөр ойлгож шүү дээ. Өчигдөр орой Бадантүмэн эмч үзсэн. Тэгээ баг энэ чинь жирэмсэн юм байл шүү дээ. Юу эмэгтэйчүүдийн эмч үзээд юмаа бичсэн байх шүү дээ. Болохгүй шүү дээ. Муу санагдаад тэжүүр юм чинь үүргээ гүйцэтгэж чадахгүй л гэж би бодож байна. Тэжүүр эмч бол ингэдэг байхгүй юу? Миний хувьд бол хөл хором тайвширч ч юм уу, гэмт тус алдаад ч юм уу, тэр үед би өөрийнхөө яг үүргийг ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд тэр хүн болохоор өөрийнхөө үүрэгт ажлыг гүйцэтгэнэ. Тэгээ уучлаарай. Би яагаад гуйгаад байна гэхээр би бол дуудагдах ёстой. Би уулын жижүүр хийх ёсгүй юм байхгүй юу? Жижүүр хийгээгүй. Зүгээр орон гэр маань хол байдаг учраас энд тэгээд хэвтээд ингээд ойрхон байя гэж тэр л бодож байна.